хамын 60-аас 80 мянган жихрийн шижин өвчтэй болох нь тогтоогдчихэ. Жихрийн шижин боёо сахарын өвчтэй хүмүүс хараагүй болох магадлал энгийн хүнээс 25 дахин их байдаг байна. Гэхдээ манай улсын ихэнх хэрэгэд энэ төрлийн өвчнөөр өвчилсэн ч эрт илрүүлж эмчилгээ хийлгэж чаддгүй учраас энэ нь эрсдэл их дагуулдаг байна. Тиймээс Монгол 50-ны эмч нар хамтраад Сонгон Хайрхан дүүргийн нэгдсэн эмнэлгийн жихрийн шижингийн кабинетэд бүртгэлтэй өвчнүүдээс 50 хүнийг сонгож үнгүй үзлэг онцлогоонд хамруулсан байна. Манай эмнэлэгт Монголоос 2 эмч нүдний төрлийн гэмтлийн чиглэлээр мэрэгжил дээшлүүлэн суралцж байна. Суралцж дуусаад Монголын бусад эмч нартаа туршлага мэдлэгээсээ хуваалцна гэдэгт итгэлтэй байна. 50-д ч гэсэн чихрийн шижин өвчин нь эмнэлгийн ажилтнуудын хувьд том асуудал байсан. Гэхдээ бид тэр асуудлыг шийдэж чадсан. Тиймээс Монгол дэлж туршлага хуваалцаж чихрийн шижин өвчтэй хүмүүст туслах болсондоо баяртай байна. Өдрийн цайлд тэр нүдний даралтыг бид нэр сохлыг бууруулж чадсан ч гэсэн бид нэр өнөөдөр чихрийн шижингээс үүссэн төрлийн өөрчлөлтийг аль болох бууруулах энэ эрсдлийг сохролт хөрөхгүй байх тэр тал дээр өнөөдөр Ротарийн клубийнхэн санаачтай гаргаж тусалж дэмжиж байгаад бид нэр их баяр явцад бол бид нэр Тайваны Чангчун гэд маш нэртэй эмнэлэгтэй хамтраад Монголын 4-5 одоо нүдний эмчийг Тайван суралцуулах байгаа мэрэгжил дэвшүүлэх зорилгоор. Хэрвээ та сахарын өвчтэй гэж онцлогдсон бол нүдний эмчэд заавал үзүүлэх шаардлагатай. Мөн цусан дахь сахарын түвшинг тогтмол хянаж, эмчийн зааврын дагуу хоолыг дэглэм сахих, биеийн жинг хянах, биеийн хүчний ачааллыг зөв тохируулж чадвал за чихрийн шижингээр өвчилсэн ч эрүүл хүнээс тутахааргүй амьдралаар амьдрах боломжтой гэдгийг мэрэгжлийн эмч нар